Дараагийн бодлого. Бидэнд A, B гэдэг хоёр вектор өгөгдсөн. A векторийн координат нь хасах 6, 1. B векторийн координат нь 30, x дээр нэмэх нь 1 гэж өгөгдсөн байна, тийм ээ? A вектор, B вектортай параллел гэж. За, хоёр вектор параллел байхын тулд A вектор нь B векторыг ямар нэгэн k гэдэг тогтмол тоогоор үрчсэнтэй тэнцүү байх k гэдэг дурын бодиттоо алдах ёстой, тийм ээ? За, тэгвэл бүгдээрээ A векторыг харъя. Хасах 6, 1. B вектор маань 30, x дээр нэмэх нь 1. Энийг бүгдээрээ k-гаар үрчүүлье. Тэгэхээр 30k x дээр нэмэх нэгийг үрчих нь k. За, хоёр вектор хоорондоо тэнцүү байхын тулд x үдэн хоорондоо тэнцүү, y-ийнх нь утгууд нь хоорондоо тэнцүү байх ёстой. Өөрөөр хэлэх юм бол хасах 6 тэнцүү 30k, 1 тэнцүү x дээр нэмэх нэгийг үрчих нь k. За, эндээс k тэнцүү 6-г 30 хуваахаар хасах 5-ны 1. Хасах 5-ны 1-ийг эндээ орлуулах юм бол 1 тэнцүү x дээр нэмэх нэгийг үрчих нь 5-ны 1. 5-ны 1 нь тэнцүүгийн нөгөөдөлд гарахаараа 5 болно, тийм ээ? Эндээс x тэнцүү 4. За, бүгдээрээ хариултаа шалгая. X тэнцүү 4 байх нэ. Буруу байна гэж. За, бүгдээрээ бодолтой харъя. За, энэ дээр k нь хасах 5-ны 1. А, энд бүгдээрээ хасах тэмдгээ тавиаггүй нь, тэ? За, тэгэхээр хасах 5-ны 1 нь хойшоо гараад хасах 5 болох ёстой байсан. За, нэмэх 1 нь хойшоо гараад хасах 6 байх нэ. Энэ нь буруу байна, тэ? X тэнцүү хасах 6. X тэнцүү хасах 6. За, бид нар буруу бодсон бодлогын тоо 1 гэж гараад ирчихсэн. За, хасах 6. Дахин оролтё. За, зүг байна гэж. Дараагийн бодлого. Одоо бидэнд хоёр вектор хоорондоо перпендикуляр гэж өгсөн байна, тэ? А вектор маань хасах 6, 1 гэдэг координаттай. Б вектор маань 30, x дээр нэмэх нь 1 гэсэн координаттай. Одоо А вектор Б вектортэй перпендикуляр. За, хоёр вектор перпендикуляр байна гэдэг нь өмнөх жишээн дээр гарч ирсэн хоорондох өнцөг нь 90 градус байх ёстой. Тэгэхээр косинус 90 дээр тэг гэдэг утгыг авдаг учраас x1, x2, y1, y2 нь тэгтэй тэнцүү байх ёстой. Өөрөөр хэлбэл хоёр вектор перпендикуляр байхын тулд координатуудыг харгалзуулж үржүүлээд нэмсэн утга буюу хоёр векторын скаляр үржүүр нь тэгтэй тэнцүү байх ёстой гэсэн үг. За, одоо тэгвэл бүгдээрээ энэ чанарыг ашиглая. Манад AB хоёр вектор перпендикуляр гэдээ өгцөн. Тэгвэл A векторын x буюу хасах 6-г үрчих нь B векторын x буюу 30-аар үржүүлээд нэмдэг нь. A векторын y-ийг B векторын y-ээр үржүүлэхээр скаляр үржүүр нь тэгтэй тэнцэх ёстой, тийм ээ? Эндээс хасах 180 нэмэх нь x дээр нэмэх нь 1 тэнцүү тэг. Эндээс x-ээс хасах 179 тэнцүү тэг, x тэнцүү 179. За, одоо бүгдээрээ хариултаа шалгая. 179, тийм ээ? За, зөв байна. За, ингээд бүгдээрээ нийтдээ 5 бодлого бодсноос 4-ийн зөв бодоод 1-ийг алдсан байна, тийм ээ? За, гих мэдчлэнгээр та бүхэн хэрвээ үдсэн мэдлэгээ баттахыг хүсвэл нэмэлт хэсэгт байгаа линкээр дамжуулан ороод өөрсдийнхөө мэдлэгийг баттаарай.